Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Mid Journey podcast-ны 2 дугаар дугаараараа та бүхэнтэй уулзахад бэлэн болсон байна. Манай podcast нь анагаахын чиглэлээр суралцж буй оюутнуудад нэрийн мэрэгжлийн сонгоход нь зориулсан байгаа. Та бүхэн мэдж байгаа. Хөтлөгч миний би Исүү байна. Хай, хүслээ байна. За, манай энэ удаагийн podcast-ны манд дугаарт улсын нэгдүгээр төв эмнэлгийн эрчим хэвлэлгээ судлалын эрдэмтэд Ганбатын толгойг ирж оролцож байна. За, танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, хоёр хөтлөгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За, бас агаасар усантай холбогдсон бас сайхан шинэсэн үү гэж хэлье. За. Оо, сайхан шинэ. За, манай эхний podcast-ийн маань за эхний дугаараар та ер нь яагаад хамгийн анх 10 жилийн төгсөөд эсвэл 10 жилтэй байхдаа ч юм уу яг хизээ үеэс эхлээд өөрийгөө эмч болъё гэж бодож эмч гэдэг нэрийг сонгож явсан бэ? Яг яаж өгөхөд сонгох үедээ л ер нь за эмч мэргэжлийг сонгоё. Тэгээд хийм биологиг бэлтгэл гэж сонгож байсан. Нэг 10 жилийн нэг 10 11 дахь ангитай гэх юм уу 10 дахь ангитай. Аа. Ер нь бол гэр бүлийнхээ бас зөвлөгөөг авч сонгож байсан уу? Эсвэл өөрөө бие дааж сонгож байсан уу? Эсвэл гэр бүлийн нөлөө. Манай гэр бүл яг нь ер нь бол эмч бол гэж ер нь бол зөвлөдөг байсан л та. Аа. Гэтэ Остед но багас ихлээд ингээд эмнэлгийн орчинд одоо ингээд аавч хоёулаа эмч учраас тэгээд ярьж байгаа хэлж байгаа юм дандаа нэг эмнэлгийн холбогдолтой байсан болохоо тэгээд ер нь бол тэгээд тэр талаа сонирхчдаг юм байлээ угаасаа. Ааха. Ойч юм болов уу гэдэг. Тэгээд ер нь бол эмч болохоо шийдсэн. За. Тулгаахаа гэр бүл нь эмч гэдэг чинь шүү дээ. Аав ээж нь хоёулаа. А таны гэр бүл хэдэн ам бүлтэй вэ? Ер нь ам бүлийн тоо нь Манай гэр бүл бол 4 ам бүлтэй. Аав, ээж, би, дүү дүрүүлээ. Тэгээ бас онцлог нөх юм болс тулхайхан маань гэр бүл бүгдээрээ одоо эмч мэрэгчлэр явж байгаа хүмүүс байгаа тий. Аа, ер нь бол манай ээж хоёулаа эмч, би эмч, манай дүү одоо амгаах сурч байгаа. Тий. Бас манай ингээ хүн байгаа шүү. За тий. За дараагийн асуулт. Гэр бүлэрийн эмч байхаар ингээд яг хоорондын яг харилцаа ямар хөө байдаг вэ? Одоо ингээд ярилцахад би бинийг илүү сайн ойлгодог уу? Ер нь. Яг нь ер нь бол нэг тийм илүү ч гэдэг юм уу тиймэрхүү байхгүй адилхан. Гэр бүлийн хувьд бол зүгээр яг ажлын ч юм уу нэг одоо би биндээ зүгээр нэг иймэрхүү тиймэрхүү ажил дээр юм боллоо гэж ярьж штэ одоо чинь. Аха. Наав ч юм ажлаас өлчээд ингээд ийм хүн ингээд гэдэг. Тиймэрхүү ярианд бол одоо жишээ нь манай ээж дээр нь ойлгохдаг юм уу? Тиймэрхүү л одоо даваатай гэх юм уу? Аа, одоо нэг ер нь бол нэг тийм үү? Тийм ээ, тий. Нэг тийм өрмөц юм бол байхгүй. Аа. Нэг нэгнийхээ одоо ингээд ажлын цагийг зав чөлөөгөө одоо тий ачааллыг бас илүү ойлгож дэмжиж ажилладаг гэсэн үг үү? Аа, яг хоо эмч мэргэжилч бас тэгээ нөгөө жижиг мижиртэй хонж ажилладаг болохоор энэхэд бол тэгнэ. Айго. Оос одоо шин жижигтэй гэвэл аан заа гэл яга жижиг үйж байгаа ч юм уу? И ойрхон жижиг үйж байгаа ч гэдэг ч юм уу? Тиймэрхүү юм бол ярихгүй. Тийм бас бусад сонсож байгаа хүмүүсийн хувьд бас өргөд сонсогч гэж магадгүй. Тэгээ гэр бүлэрээ бүгдээрээ эмчлэхээр сонирхолтой санагдаж байгаа гэх зэнь чинь. За, тулгаан ах маань ер нь бол анагаахын хэдэн онд та төгсөж исэн бэ? 19 онд. 19 онд. Аа за. За та ер нь оюутан байх хугацаанд хичээлийг ер нь хэрд үр дүнтэй хийдэг байсан бэ? Яаж үр дүнтэй хийдэг байсан? Аргаасаа олцвол. Би ер нь бол нэг тийм сайн оюутан ч гэдэг юм уу. Онд сурдаг оюутан бол байгаагүй. Аа ер нь бол дунджиж маягтай нөгөө эх орны алтан гурав аваад явдаг гэсэн. Гэхдээ маа тулхан ах бол бас манай клубын бас хүндэт гişүүдийн нэг. Аа тэгээд манай клубд бас маш олон хичээлүүдийг орж исэн. Би ч тулхан ахын хичээл сууж байсан. Айгу их тийм гой сонигдталтай тулхан ахын хичээл сууж байхад. Тэгээд та яг энэ одоо энэ заах арга барил чадвараа энэ мэдлэгийн их сурулж яг яаж одоо ингэж сайн үр дүнтэй суулж энэ бүх мэдлэгийг өөртөө ингэж шингээж одоо ингэж ажилуулж зохион байгуулж зөв хүргэж чаддаг гэж боддог байх юм. Одоо тэр их мэдээллийг айгу их юм уу судалж байгаа шүү дээ. Ялангуяа сэхний юм чихээр бүх зүйлийн талаар бүх хөвчний талаар мэдээлэл ер нь сайтай байх хэрэгтэй, мэддэг байх хэрэгтэй гэдэг чинь ойлбатоор. Яг нөгөө хичээл ордог орох одоо би ер нь бол резидент болж гиснээс хойш ер нь бол хичээл орж гиснэлтэй. Тэгээд
хичээл зааж авах одоо оюутнуудад хичээл зааж авахд бол миний одоо өөрөө ойлгосон зүйл юу вэ гэхээр одоо чинь өвчин одоо заадаг шээ чинь хатгаач юм уу одоо юу гэдэг нь янз бүрийн өвчин заалаа гэхэд тухайн өвчтөн хүнийг үзээд эмчлээд одоо юу гэдэг нь тухайн өвчтөн хүний шинж тэмдгийг өөрөө харчиж аа тэгээд тэрэгснийхаа дараа бол ер нь бол оюутнууд заамаар юм байна гэж ойлгосон. Яагаад вэ гэхээр одоо чи ном уншаад тухайн өвчин талаар одоо ном уншаад мэдээлэл цуглуулдаач гэсэн одоо чи өвчнүүдийн шинж тэмдгийн талаар ярина шүү дээ. Жишээ нь ханиалгач гэдэг нь тийм. Тэгэд яг тухайн хүнийг яаж ханиалгаж байгаа одоо яаж одоо өвчний шинж тэмдгийг үзүүлж байгаа ямар эмээр имчилж байгаа имчилгээ хийгдэд яаж биеийн байдал одоо сайжирч байгааг өөрөө харж ер нь бол хэвчээл заамаар юм байна гэж бодсон. Яагаад гэхээр нөө өөрөө хараагүй юм а заахт бол ер нь бол хүн хэцүү шүү дээ. Аа. Өөрөө сайн ойлгохгүй ч гэдэг юм уу сайн мэдрээгүй учраас. Аа. Тэгээд ер нь практикт өөрөө харсныхаа дараа хичээл дээр заавал ер нь бол илүү дээр юм байна гэж бодсон. Аа. Гэтэ ер нь л яг энэ анхны чиглэлийн үед бол яг энэ өвчин гэдэг зүйлийг ч бас яг номоос уншаад энэ имчилгээг хийгээд яг цэвэр номороо биш яг практикаар бас давхар сайн дадлагчжиж арай үр дүнтэй болдог баг. Аа. За. Тэгээ ер нь бол тэгээд заавал ингээд ер нь бол нүдэрээ өрөөд гараараа бариад ингээд харахгүй хараад мэдрээд тэгжээч ер нь бол айгүй сайн одоо ой тоохтой хэлтэнд юу гэдэг нь одоо сууж юу гэдэг юм бэ лээ. Аа. Одоо шин ном дээр нэг уншаад хоёр уншаад тэгээд яг тухайн үедээ тогтоогоо тэгээд 6 сарын дараа гэхэд ер нь бол мартчих шүү дээ. Тийм. Ер нь яг нүдэрээ үзээд гараараа бариад имчлээд нөгөө тухайн имчилгээгээ номноосоо хараад ингэж имчилдэг юм байх гэдгийг хараад имчилгээг нь хийгээд өвчтөн одоо биеийн байдлыг сайжрахаар ер нь бол яг ингээд мэдэрч байгаа учраас ер нь бол илүү сайн тогтдөг юм биш. Аа. Одоо яг ангаарч зургийн 6 жилийн хугацаанд зөвхөн номоо уншаад байх биш бас завсраар нөгөө яг сургуулийн журмаар биднийг дадлагт гаргадаг штэ. Яг энэ хугацаандаас хүүхдүүд айгүй их юм сураад ингээд яг тухайн үедээ яг надад хэрэггүй яг цаг хугацаа өрсөн гэж бодож байгаа ч гэсэн яг дараа нь яг тулгаах хэлж байгаа шиг яг нэг удаа харцсан юм чинь тэрийг ингээд санахад айгүй амархан байдаг. Тэрэс нөгөө яг хичээлийн гадуур гэдэг дадлагуудтай айгүй ач холбогдол өгөх хэрэгтэй. Аа тэгээ тулгайхаа хувьд болохоор бас нөгөө яг оюутан байхдаа нэг дүр эмнэлэгт бас аюулгүй чинь жүрт хондог байсныг санаж байна. Тэгээд та хичээлээс гадуур ингээд дадлагаас бас өөрөөр яг юу юу амжуулах боломжтой гэдэг үсэн бэ? Одоо эсвэл амжуулж ирсэн туршлагуудаас нь. Аа эмнэлгийн тал дээр одоо мэрэгжлийн тал дээр. Аха. Яг нь ер нь бол манай одоо эмнэлгийн хүн болохоор нөгөө арай илүү нөгөө юу гэдэг нь туршлагатай ч гэдэг юм тийм байсан учраас намаг анхаарахт ойтон болоод олж явах гэх юм хэд бол имлэг дээр гарахыг юм бол зөвлөсөн чөлөөт цагаараа. Тэгээд өөрөө болохоо нэгдүгээр имлэгт ажилладаг учраас намайг нэгдүгээр имлэгийн яралтаас сумж тэр авчиад тухайн үед гарч ирсэн имчтэр нь ингээд одоо ингээд дадлаг хийх гэж ойтаа ингээд танилцуулж байсан л та. Тэгээд ер нь бол зав цагаараа имлэгтээ дадлаг хийгээд гарвал ер нь бол агүй үр дүнтэй ч гэдэг юм хэрэгтэй. Яагаад вэ гэхээр эмчлэгээр гараад дадлаг хийгээд явхаар ерөнхийдөө нөгөө нэг тухайн эмчлэгийнхаа орчныг юм бол мэдээд иддэг ямар хуу ажил хийх гэж байгаа, юу хийх гэж байгаа, ямар юм одоо хүмүүс одоо жишээ нь өвчтөнтэй яаж харьцах ёстой ч гэдэг юм уу, ар гэртээ яаж харьцах ёстой. Тэрний ерөнхийдөө бол нэг анхан шатны нөгөө туршлагач гэдэг юм уу мэдлэгтэй болдог л доо. Аха. Одоо бас дадлагаас гадна одоо сургалт хөтөлбөрүүд, клубүүд, нийгэмлэгүүд гэж байгаа штэ. Тэдрээс та ер нь хэдөө яг ямар ямарт нь хамрагдж ийсэн, аль нь давуу талтай, одоо өөрийн чинь сэтгэгдэл нь ямар хойдгүй. Дадлагаас гадар би яг хөө зүгээр нөө сайн дураараа нэгдүгээр имлэгт хаах гэсэн. Ер нь бол оюутнууд сайн дураараа имлэг дээр одоо жишээ дадлаг хийх ч юм уу ажилтнаа туслана гэдээ очиход бол ер нь бол боломжийн штэ. А клуб юу одоо нөө өөр юу одоо юу гэдэг нь клуб уулздаг одоо нөө групп гэх юм бол ер нь бол яаль тусламжийн клубдэл байсан та өөр нэг тийм клуб бидэрт бол байна. Аха одоо тэгээд тэднэрээс ингээд автсан гэж сайн давуу талууд ч юм уу яг тийм чадруудыг тэр хүү клубээс авсан яг одоо оюутнуудад зөвлөхөд оюутны 6 жилдээ сурах хугацаанд тийм хийгэрээ миний хувьд энэ айгүй ач холбогдолтой байсан гэсэн юмнууд байгаа юу. Одоо жишээл
таны хувьд англи хэл аягүй сайтай. Тэгээ англи хэл хэрхэн яаж сурсан, орчуулах хийсэн үү эсвэл тэр талаасаа бас хэлвэл. На ер нь бол дадлага одоо юу гэдэг имлэг дээр нөгөө сайн дураараа ажиллах үг бол ер нь бол хийвэл ер нь бол зүгээр. Ягаад гэхээр оюутнууд гарч байгаа одоо жишээ дадлагын хугацаа шүү дээ нөгөө нэг 2 4 мөрдгөө курсууд дадлагыг л явдаг шүү дээ. Аха. Тэрийг бол ер нь бол хугацаа нь айгүй бага санагддаг. Жишээ нэг газар 7 хоног ч юм уу тий. Нэг газар 7 хоног ажиллаад бол нэг тийм одоо юу гэдэг юм сурна мэднэ гэсэн юм бол айгүй бага шүү дээ. Би бол оюутан том багтай зүгээр 1 2 дугаар курс дээр айгүй сайн нөгөө нэг сайн дураар ажиллаж ирсэн. Тэгээд тухайн үед болохоор зүгээр нөгөө 1 2 дугаар курсын үед чи хичээл чинь нэг өглөө 7-аас 7:40-оор бол 11 гээд зарим өдөр тарддаг шүү дээ. Тэгээд 11 гэж гарчаад угаасаа 1-р өмнө манай сургалт ойрх юм чинь ороод дэлгэрээ ороод тэгээд нэг 5 6 урт дэмлэг дээр байж байгаа. Тэгээд бас тэгээд тийм өдөр болгон гардаг ч юм уу яг өдөр болгон гарахгүй л өөрийнхөө зав зай чөлөөт чөлөөгөр тэгээд гараад тэгээд имлэг дээр байгаад ялангуяа яаралтай цэцэмшин засаг дээр байвал зүгээр яг үхэх нь яг өвчтөн аваад оншилдаг газар учраас тэгээд ер нь бол нэг тийм имч мичи мундаг ажиллаж ийхгүй зүгээр өвчтэн өвчтөн аваад эн тентхэн шинжилгээд нь бүрдүүлдэг учраас сэрэмлүүн зөөгөл одоо нөгөө сувилагч эднэр төр туслан гэсэн үг шүү. Тэгээд явхаар ерөнхийдөө бол нэг ерөнхий гаргалгаа гардаг л та зүгээр имлэг ямар хүн ажил хийдэг ямар ажил хийх юм байна гэдгийг ойлгох. Англи тал дээр гэх юм бол би зөвөр нөө яг тийм нэг юу гэдэг нөө сургалт ч гэдэг юм уу тиймэрхүү юмд сууж байгаагүй зүгээр өөрөө л сурсан. За би бас тулаах асууя гэж бодож байна. За одоо манай подкастыг сонсож байгаа оюутан залуучууд хэм бол одоо чөлөө цагаараа одоо яаж имлэг дээр дадлаг хийх яаж очиж хинт хандчиж одоо ингэж дадлаг хийж болд юм бол одоо өөрийнх нь сайн дураараа бас тийм боломж нь хэрэг нээлттэй байд юм бол 1 2 дугаар имлэг улсын 1 дугаар имлэг 2 дугаар имлэг ч юм уу. Яг хоо миний хувьд бол одоо нэг аав нэг дүр эмнэлэгт ажилладаг байсан болохоо яг хоо жоохон давуу талтай байж магадгүй л дээ. Гэтэ би өөрөө анзаараад харж яхад бол аль одоо өөрийнхөө сонирхсан чиглэлээрээ ч гэдэг юм уу те. Тухайн үедэн эмнэлэг дээр очиад би ингээд танаа дээр ингээд сайн дураараа зүгээр дадлага хийгээ ингээд ажиллах гэсэн юм аа гэд. Тэгээд очиход бол ер нь бол ихэвчлэн ихэнх газрууд бол тэгэл гэх ба. Яг л тэгэхээр одоо чи одоо ажил хийж өгөх гэдэг чинь тухайн газар туслах гад тэгээд чи цалин тэрэнд авахгүй зүгээр оронд нь мэдлэг авах гэдэг байх. Тэгээд цалин авахгүй гэдэг чим чамд одоо мөнгө төгрөхгүй учраас тухайн газарт бол аюул ашигтай байхгүй. Үнэгүй хүн ажиллана гэдэг шүү дээ. Тийм учраас ер нь ихэнх газрууд бол төвшөрнө. Өөрө гол нь зориглол очиол одоо би ингээд дадлаг хийх гэсэн юм аа. Танах зөвшөөрөхөө гээл. Тиймэрхүүл гол одоо нөгөө ихэлж ярих л хэрэгтэй. Гэхдээ ер нь бас яг сонирхол чиглэлээ сайн тодорхойлсон бол яг тэр имлэгийн дагуу, тэр чиглэлийн дагуу тасаг тасгууд дээр бас өгдөл бичиг бариад гоёл бас болно гэсэн үг юм байна гэж ойлголоо. Тэг бичиг барих жоохон одоо чинь тухайн тасгийн одоо имчтэй ч юм уу эсвэл тасгийн дарагтай уулзах хэрэгтэй л дээ. Жишээ нь одоо чинь би мэслийн имч болох гэж байна гэж бодъё л да дотроо. Тэгмүү за мэслийн одоо тасаг дээр очиад ингээд хүн амт туслая одоо мэслийн өвчтэй харъя гэдэг нөгөө тухайн газрынхаа одоо ч юм уу тасгийн дарга дээр надад би ингээд амгаахаа ойтон байгаамаа. Би одоо ингээд танаа дээр зүгээр өөрөө дадлаг хийгээ сайн дураараа гармаар байна болох уу гэж асуух хэрэгтэй л дээ. Тэгээ болно гэвэл гарна лээс болохгүй гэвэл өөр газар очих асуух хэрэгтэй шээ. Өөр юм л өрөө. Бас өөрөө бас зогсохгүйгээрээс асуугаад бас хүсэл сонирхлыг илэрхийлэх юм. За ер нь бол тэгэл энэ хөдөө имлэг байхад чинь нэг нь бол тэгэл биш. Бас заавал бас улсын годоо шатлын имлэг гэхгүйгээр бас өрхийн имлэг тийм 2 дугаар шатлын имлгүүдэр ч бас дүүргийн имлгүүдэр бас дадлах хийсэн ч болохоор болнох гэж бодож байна. Сонсож байгаа. Ер нь бол болно. Яагаад гэхээр одоо жишээ нь өрхийн имлэг дээр чи дадлагын үйл жишээ нэг ард иргэдтэй илүү сайн харилцаатай шүү дээ. Ер нь бол ачаал ихтэй.
Тийм учраас ер нь бол хүн амьтантай яаж харьцах уу, өвчтөнтэй яаж харьцах уу, ар гэртэй яаж харьцах уу гэдэг дээр бол илүү сайн мэддэг болно. Аа тэгээд хоёрдугаар эмчлэгч нь одоо хоёрдугаар шатлын эмчлэгч нь жишээ нь дотрын одоо өвчтэй хэд нэр авдаг шүү дээ. Дотрын эмч болохыг гэж бодож байгаа бол тэдний дотрын засаг дээр нь очиод ингээд адал хийгээд явж болно шүү. За манай тулгаах хувьд бол эрчим дэмжлэг улсын нэгдүгээр төвөөрөмжлөгийн эрчим дэмжлэгээ судлал резидент байгаа. Та яагаад ер нь хамгийн анх 500 удаа курс төгсөх курсээ ороод ирэх төхөөд ирээд энэ эрчим дэмжлэгээний гэдэг чиглэлийг сонгож явсан бэ? Би бүр анх бол эрчим дэмжлэгийн юмч болно гэж боддгүй лээсэл та. Тэгээд 6 дугаар курс нөгөө дисин тойролт гэдэг штэ. Дисин тойролт хийгээд яваад өөр одоо юу гэдэг нь салбраас нарийн мэргэжлийн салбаруудаар ингээд тойролт гэдэг явахд бол эрчим дэмжлэгийн салбар илүү таалагдсан л да. Хүнд өвчтөн үздэг. Тэгээд дээрэс нь одоо юу гэдэг нь нөгөө олон талын мэдлэгтэй байдаг ч юм уу. Тиймэрхүү тал дээр одоо нэг үйтэхгүй гэж би ойлгохгүй л да. Нөгөө янз бүрийн өвчтөн үздэг болохоор. Тэгээд ер нь бол эрчим дэмжлэгийн тасыг эрчим дэмжлэгийн эмч ер нь бол гой санагдсан. Аа, одоо тулгайх хувьд бол яг одоо хитрхи нөгөө өөрийнхөө сорих дуртай юм шиг санагдчихээн. Одоо ингэж илүү их юм мэдээ, яг тийм олон талын мэдлэгтэй харахтай, илүү их юм мэдэх хэрэгтэй гэдэг учраас одоо сэхийг сонгосон, эрчим дэмжлэгийг сонгосон гэх. Тэгвэл эрчим дэмжлэгийг сонгоогүй байсан бол тань яг дараагийн сонголт нь яг юу байсан бэ? Одоо бэ төлөвлөгөө байсан уу тэнд? Ер нь бол эрчим дэмжлэг бол миний бэ төлөвлөгөө байсан л та. А төлөвлөгөө нь хамгийн анх болыг гэж бодож байсан бол яалтас юмч юмч болыг гэж бодож байсан. Аа. Тэгээд яалтас юмч юмч яг яванда надад тийм жоохон хүнд санагдсан л тоо. Ер нь бол ачаал тэгээд хитрхи тэг ачаалаар ихтэй санагдсан. Тэгээд ер нь бол эрчим дэмжлэгийн юмч болыг гэж бодсон. Эрчим дэмжлэгийн юмч боллоог байсан бол ер нь бол яалтас юмч юмч болох байсан. За тэгвэл одоо сая ярихад бас мэдрэгдэж байна л да. Та бас өөрийгөө айгүй юм сорих дуртай, одоо шинэ зүйл мэдэх дуртай. Энэ сэхэний юмч, яралтай юмч гэдэг бол миний бодлоор айгүй эрсдэлтэй. Одоо тэргүүн шуумд байдаг. Яг тэргүүн фронт гэж ярьдэн шүү дээ. Яг ийм халуун чиглэл байдаг салбаруудын нэг юм шиг, чиглэлийн нэг юм шиг санагддаг. Анаах дотроо. Аа тэгээ яг таны яг ямар зан чанар бол энэ эмчилгээний салбартаа ингэж зөвчөж өгч бол хооронд холбогдож исэн бэ. Одоо мэрэгчл анхаахын мэрэгчлтнүүд бол ингэж өөрсдийн зан чанартаагаар ер нь бол хошилтуулж мэрэгчлээ сонгодог чиглэлээ. А таны хувьд яг ямар зан чанар чи энэ сэхэний чиглэлтэй ингэж ойлдож өгсөн бэ? Тэг яг хувьдаа бол яг наад талаар ч юм бол яг бодож байгаа юм бэ. Яг оо зүгээр бодоод үзэхэд бол би яг нэг тийм сандраад байдгүй л дээ. Ер нь бол сандрал жоохон багтай. Яг сандрах үедээ сандран л та. Гэхдээ яг бос төвтэй харьцуулахад л арай бага юмсээ санагддаг. Тэгэхээр энэ тал манаас арай давуу байж болох юм болов уу гэж бодож байна. Яагаад гэвэл манайх ч бас үе одоо хүний биеийн байдал муудах ч юм уу тиймэрхүү асуудал гарахаар их сандардаг сандрах юм бол бас нэг ажилла буруу зүрхөөр хийчих гэдэг. Тэгээ сандрах багтай өөрөө тухайн одоо момент 50 байвал бас хэрэгтэй юм шиг санаг. Ерөөхдөө 50 зам чанар аягүйх нөлөөлсөн гэж ойлгож болохоор байна уу? Тэ? Тэг юм яг аягүйх нөлөөлөх жоо ер нь хэрэгтэй зам чанаруудын нэг юм болол гэж хэлж байна. За. Аа, одоо та хэлсэн шүү дээ. Яралтайг нь сонгох гэсэн чинь айгүй тийм ямар ч юм сонгогдоогүй. Эрчим дэмжлэгийн хувьд болохоор яг дэгэл тэр бусад нөгөө хоёр салбар байдаг шүү дээ. Энэ чинь сүүлийн үед ингэж 3 хуваагдсан болохоос өмнө нь яг нэг юмч гүйцэтгдэг байсан. Одоо мэрэгжил тэгэхээр эрчим дэмжлэгийн яг нөгөө хоёр буюу яралтай тэр нөгөө анестезиолог гэсэн хоёр салбарыг яг юугаараа ялгаатай байд юм бол онцлог нь яг юу гэд юм бол за эрчим дэмжлэгийн тал дээр онцлог гэх юм бол ерөнхийдөө бол хүнд өвчтнүүдэл үзээ явчихна гэсэн үг одоо юу гэдэг өөр өөр газраас ирсэн одоо тухайн эмнэлгийн өрөөнд одоо өөр өөр тасгаас ирсэн нөгөө хүнд өвчтнүүдийг үздэг
Тэгэхээр тухайн хүнд өвчтөнүүд нь ямар өвчтөнүүд байх вэ гэхээр жишээ нь одоо дотрийн тасгаас ирсэн, мэсслийн тасгаас ирсэн, эсвэл шууд ялалт асламжийн тасгаас ирсэн өвчтөнүүд байж болдог. Ялалт асламжийн тасгаар бол хүнд хөнгөн ер нь бол бүгдийн үзэн. Тэгээд гол нь бол тухайн өвчтнийг үзээд, оншлоод, оншин ер нь бол яг баттай тогтоогод тэгээд тухайн оншин дагуу ер нь бол тухайн тасгууд руу хүргэж өгдөг. Хүргэж явах одоо нэг тухайн тасгууд руу өвчтнийг хуваарилдаг. Анслогийн юмч бол яг мэс зас хийгдэж байгаа, операцион болж байгаа үед бол тухайн өвчтнийг одоо биеийн байдлыг тогтвортой байлгах, тухайн өвчтний биеийн байдал хүндрэх юм бол одоо цааш навшруулсан төснөжийг үзүүлэх хэрэгтэй байдаг л та. Тэгвэл тулаах юм та тэгвэл биднэрт нэгдүгээр эмнэлгийн одоо яг схений тасгийн эрчим хэвшлийн тасгийн яг бүтэц зохион байгуулалт нэг үйл явц процедур яаж явагддаг талаар нэг бидэнд мэдээлэл өгөөж товчхон. Одоо яг энэ нь бол ихэнх засагтай юм л адилхан л та нэг бүтэц зохион байгуулалтын хувьд бол нэг өрмөц юм бол байхгүй. Адилхан одоо юу гэдэг нь тасгийн дарга, нэг зөвлөх юмч, тэгээд тасгийн эмчнэр, резидентүүд, сувлэгч гэдэг туслах сувлэгч, цэвэрлэгч гэл ингээл ер нь шат дараалал нь адилхан юм гэдэг. Тэгээд манай тасгийн хувьд бол ерөнхийдөө яг одоогийн байдлаар бол 9 ортой ажиллаж байгаа. Тасаг. Энэ нь яг нэг ковидтой холбоотой 9 ортой болсон. Манайх өмнө болов нөгөө тасга өргөтгөхөд манайх эрчим хэвшлийн 1 2 дугаар тасаг гэдээ 2 тасаг таавалсан. Тэгээ 2 дугаар тасагт болохоор дахиад нэмэгдээ 7 ортой болж ирсэн. Тэгээд нийт ер нь бол нэг 16 ортой гэх юм уу манай эрчим хэвшлийн тасаг бол бүрэн хүчин чадлаар ажиллана гэвэл. Аха. Тэгвэл яг эрчим хэвшлийн эмчнэрийн яг нэг өдрийн талаар ингээд та ярилцаж одоо яг өглөө ингэж эхэлдэг өдөр ерөөхдөө ийм байдаг, ихэнх өдрүүдэд бол ийм байдаг, хамгийн дээдлтэй бол ийм хүмүүсийг авч ажилладаг, хамгийн багатай хүн зүйтэй өдрөө ийм байдаг ч юм уу. За яг хөө ер нь бол эрчим хэвшлийн тасаг хамгийн эхлээд бол ер нь бол өдөр манай тасгийн эмчнэрийн ярианаас эхэллээ. Өвчтний тойрон үүслэх гэдэг обход гэж ярьдаг. Тэрнгүүр эхэлнэ. Тэгээд тухайн обходд болохоор манай тасгийн эмчнэр тэгээд тухайн өдрийн ахлах сувлэгч тэгээд резидент эмчнэр бүр нь бол бүгд хамрагдаад өвчнөө тойрон үзэл явна. Тэгээд өвчтөн болгон дээр очоод өнөөдөр тухайн жижигүүрийн хугацаанд ямар хөө өвчтөн биеийн байдалтай байсан, ямар шин зүйл болсон энэ жижигүүр эмчин илтгээд тэгээд дараа нь болохоор тасгийн эмчнэр хоорондоо ярилцаад тухайн өвчтөнд одоо тэр өдрөө ямар шинжилгээ хийдг юм уу, ямар эмчилгээ нэмэх үү, ямар одоо нэг гардан үйлдэлүүд хийх үү гэдэг нь ярилцаад тэгээд шийдэл түрээд тэгээд энэ бол охоод дуусна. Тэгээд охоод дуусны дараа л эмч резидентүүд бол тухайн хариуцч авсан өвчтнийхээ бол нэг сая тэр тойрон үзлэг эмчнэрийн яриан дээр ярьсан одоо нэг шинэ хийгдэх ажилбар ч юм уу шинэ хийх эмчилгээг бол энэ бол тухайн өдөртөө төлөвлөлөөд тэгээд эмчилгээ өмнө хийгдсэн эмчилгээд нэр өргөжлүүлээл тэгээд шинэ эмчилгээгээ бол хийгээд эсвэл шинжилгээ хийх ч юм уу тэднийг бол хийгээд тэгээд ер нь бол дуусна. Тэгээд орой ер нь бол 4-5 цагийн хугацаанд ер нь бол нөгөө жижиг эмч өвчтнүүдэд хүлээж авна. Тухайн өдрийн жижиг эмч өвчтнүүдэд эмчлэх эмчнээс нь бол хүлээж авна. Хүлээж авахдаа бол одоо өдрийн хугацаанд иймэрхүү эмчилгээ хийгдсэн, эмчилгээ нь ингэж өөрчлөгдсөн. Одоо шөндөө жижигүүрийн хугацаанд бол одоо эмчилгээг нь ийм байлгаад өвчтнийгөө ийм байлгана гэсэн одоо зорилтуудыг хэлж өгнө. Тэгээд жижигүүрийн чинь бол жижигүүрийнхээ хугацаанд тэр зорилтуудыг нь биелүүлээд тэгээд тухайн одоо жижигүүрийн хугацаанд өвчтний биеийн байдал хөндлөх юм уу, сайжрах юм уу тиймхүү тухайн процедурт нь бол тааруулж одоо ажиллана. Тэгэл нэг өдөр өнгөрөн дөө. Одоо схиний эмчнэр ерөөхдөө хэр их жижигүүрт хондог вэ? Ачаал ер нь хэр их байд юм бол яг гоо ер нь бол жижигүүрийн тоол янз бүр. Ер нь бол тухайн амьлагт нөгөө тухайн одоо манай эрчим хэвшлийн зэрэг хэдийн эмчтэйгээс шалтгаалаад ер нь бол жижигүүр нөгөө хотолдож ойртох нь бол одоо мэдээтэн гэхдээ хэвчлэн ер нь бол 6-аас 8 удаа л жижигүүрт хондог юм. Сар нэг сартаа. За. За тэгвэл би нэг асуулт асууя гэж бодож байна. Зуутаг курсээ төгсгөхдөө яг хоёр янзын чиглэл гарч ирдэг гэж
одоо бүгд мэднэ шүү дээ. Эмнэлгийн резидент болон сургуулийн резидент гэдэг. А эмнэлгийн резидентийн даваа тал нь яг юу вэ? Таны бодлоор? Эмнэлгийн резиденцийн давуу тал гэх юм бол ер нь бол нөгөө нэг газар ажиллаж байгаа учраас одоо юу гэх юм тухайн газрынхаа нөгөө нэг үйл ажиллагааг нь илүү сайн ойлгох хэрэгтэй байна. Удаан хугацаанд ажиллаж байгаа учраас Арай уусч өгнө гэсэн үг юм байна тий. Одоо имлэгтэй. Тий, арай ууч юм нь одоо жишээ нь өөрөө одоо эмчлэгчнэр сүлэгч нараа таньдаг болно. Өөр одоо тасгийн эмч сүлэгчтэй таньдаг болно. Тэгээд тухайн одоо нөгөө нэг өвчтөн гэдэг үүсэх процедур яг ямархуу дараалтаа явагддгийг бол илүү сайн мэддэг болчихдог учраас илүү одоо сайн уусч гэх юм уу. Аа, одоо имлэг дундаа бас нөгөө нэгдүгээр имлэг 2 3 гэд олон имлэгүүд байгаа. Таны хувьд болохоор яагаад нэгдүгээр имлэгийг сонгосон бэ? Яг нэг тийм юу байгаагүй зүгээр нөгөө миний хувийн бодол дээрээ. Би болох нөгөө анхнаасаа тэр нэгдүгээр имлэг гэд явцсан болохоор арай нөгөө илүү ойрхон санагдсан. Тотно гэх юм уу. Аа тий, оюутан байх хугацаанд бас дадлагт гарч ирсэн болчихлээ тий. За одоо яг ингээд эрчим тэмчилгээ гэдэг юм бол бусад доторын салбар гэх юм уу, яг ингээд нүүд ингээд мэдрэл гэх тиймэрхүү салбаруудыг бодлого нь бол айгүй нас оролттой айгүй өндөртэй байдаг. Тэгээд яг энэ хугацаанд яг эмчийн зүгээс бол ямархуу ингээд стрессээ тайлах юм уу, ингээд хэрхэн даван туулдаг вэ тухайн нөхцөл байдлыг? Одоо жишээлбэл маш их хүнд ажил, тэгээд өдөр тутамдаа гэх юм уу баран ингээд жирийн явдал шиг ингээд тиймэрхүү зүйлийг айгүй хардаг. Тэгэхээр мэдээж тодорхой хэмжээнд эмч өөрөө ингээд стресстэх, сэтгэл готролд орох тиймэрхүү юмнууд байдаг уу? Таны хувьд яг ямар хөө юм бол? Аа. Аа нас орох яг хөө өвчтөн үзээд тэгээд нас орох бол ер нь бол хэцүүлтэй. Тэгээд ер нь бол тэгээд анхны тохиолдол бол жоохон хүндэл байдаг юм. Ягаад гэвэл нөгөө анх удаа харж байгаа тэгээд одоо жишээ нь ар гэрийнх нь ээж нь үлдчих ч юм уу, нөхөр нь үлдчих ч юм уу тий. Хүүхэд нь үлдчих ч юм уу тэднийг харахаар айгүй тийм одоо хэцүү өвдөлтөө харагддаг л да. Аа тэгээд яг нөгөө олон удаа хараад ингээд ажил хийх явцад ингээд олон тохиолдолд ирэхээр ихэд бол хвчлэн даваандаа өөрөө тасдаг одоо юм гэдэг нь нөгөө олон удаа хараад олон дахин ингээд тохиолдож байгаа учраас трийг тэгээд нөгөө өөр хов хүн бол өөр өөрөөр л одоо нөгөө даван туулах л хэрэгтэй. Миний хувьд бол нэг тийм одоо нөгөө хүнд санагддггүй учраас яг нөгөө үүдг стрессээ тайлах ч гэдэг юм тиймэрхүү юм бол надад байдгүй. Тэгээд яг трийг одоо ингээд даван туулах чадахгүй байгаа ч гэдэг юм одоо хүн нас ороход аюу хэцүү санагдаад байгаа бол бас энэ мэрэгжил зохиож магадгүй. Одоо хүчний имлэг бол одоо 3 дахь курсчтэй яг нэг тулгаахаа ярьж байгаа шиг тиймэрхүү байдлыг үүсгэсэн үү? Тиймэрхүү байдлаа тохиолдсон үү? Би бол одоогоор яг харах яг тийм юутай хүн төгчлөлтөө бол гэхдээ яаж үзээгүү? Одоо тулж үзээгүү. Гэхдээ ер нь бол нэг юм бас нэг юм ачаал аваад стрессцүү үедээ нэг жоохон сэтгэл жоохон хэцүү байгаа үедээ бас жоохон ингэж өөр өөрийнхөө аргаар стрессээ тайлна гэдэг шиг хөгжим тоглож стрессээ аягүй тайлдаг байсан ер нь бол. Тэгээ одоо ч юм уу сая бас жоохон сэтгэл ингээд хэцүү байх үедээ бас хөгжим тоглоход бас гоё болдог. Тэмийнээ. Аха, заавал ингээд эрчим тэмчилгээний эмчлэгчлүүгээр бас бусад салбарын нарийн мэрэгжлийн эмчнүүд ч гэсэндээ өдөр тутамдаа айгүй маш олон хүмүүстэй харилцдаг болохоор өөрийн гэсэн нэг тийм чөлөөт цагтай бас өөрийгөө нэг тийм тайдгаруулсан тиймгүй хобби болох хэрэгтэй юм шиг санагдсан. Одоо ингээд байнга ажил одоо Монголын нөхцөлд бол яг ингээд ажлын цаг хугарын дагуу ажиллана гэдэг бол айгүй хэцүү, ингээд дандаа илүү цагаар ажилладаг. Тэгээ нэгэн л ингээд сонгоод ороод ирсэн 6 жилийн дараа орж байгаа учраас хүн тухайн нөхцөл байдлаа өөрөө дасахын тулд яг тийм гарах арга замаа өөртөө олох хэрэгтэй юм шиг санагдсан. Яг ойтон байх хугацаанд ч юм уу тий, яг хичээл дээр стресс үедээ яг хүслэгийг илж байгаа шиг хөгжим тоглодог ч юм уу, одоо өөр юу ч хийдэг тиймэрхүү сонирхлын юмудаа олоод, тэгээд хэрийгээ бас нөгөө нэг эмч болсныхаа дараагаар ингээм амьдрал дээрээ хэрэгжүүлээд явах юм бол бас илүү дэвшилттэй санагцаа. Одоо тулгай хавьд бол яа ингээд имлэг дээр гарахад бол өө би ингээд миний зан чанар ингээд жоохон тайван ийм учраас надад гайгүй байдгаа гэдэг чинь бусад одоо
төрөлхийн сандруурч юм уу, нэг тиймэрхүү санаа зовнтгой тийм хүмүүс бол үнэхээр л одоо нэгэн л тийм байгаа юм чинь гарах зам бол эртнээс хайж хэрэгтэй байх. Толгойхоос асууя гэж бодож байна. Эрчим дэмжлэгээний одоо юмч болох ч байгаа хүмүүс одоо эмнэлэг болгоноос ингэж эмнэлгийн системд шалгалт зарлаад ингээд авах оюутнуудынхаа тоог, эмчлэгийн тоог зарлах чих квот нь ер нь хэрэг хөт юм бол өрсөлдөөн одоо хэрэг хүүхд оролцдог талаар өрсөлдөөн ер нь гайгүй шүү. Бараг хүн сонгодгүй маа. Одоо жишээ нь мисс засч гэдэг юм уу нөгөө нэг одоо нөгөө дүр сонирхлын юм шиг энэ бол айгүй өрсөлдөөн гэсэн шүү. Манай салбар бол ер нь бол өрсөлдөөн тийм юу бол байхгүй. Тэгээ шалгалт өгөөд нөгөө нэг оноогоо авч чадхал юм бол баг барандаа. Эрчим дэмжлэгийн салбарт одоо хүсээ хэрцээ ямар хуу байд юм бол жишээлбэл мис засалт гэхэд бараг 80% нь 90% нь эрэгтэй хүмүүс эдэг эрчимдэд яад юм бол манай хол дотрийн тасгуудтай адилхан ер нь бол эмэгтэй хүйс нь бол арай ахаа эмэгтэйчүүд ер нь бол тулаан хос энэ их ачаалт бол ихтэй байдаг гэдгийгсэн шүү дээ. Үүнтэй холбоотойгоор одоо та чөлөөт цагаараа яг чөлөөт цаг хэрэг гарддаг вэ? Эмч нарт ер нь одоо сэхэний эмч яг таны хувьд тэгээд яг аа тухайн ажлаа хийж байгаа шалтгаалал тэгээд чөлөөт цаг бол янз бүр гарна л та. Тэгээд нөгөө тасгийн ачаалт хэр байгаа самараа тасаг одоо жишээ нь дөрвөн хүнтэй, олон хүнтэй байх юм бол ачаал жоохон их. Аа тасаг зарим манай за тасаг зарим тохиолдолд нөгөө өвчсөн цөөрөөд аа цөөхөн болдог. Гэхдээ ховролтой 3 4 өвчтөндэй ч болдог юм уу. Тийм их бол ачаал юм бол арай багддаг. Тэгээд чөлөөт цагаараа бол тэгээд одоо өөрийнхөө дуртай юм аа л шүү. Яг ном одоо юу гэдэг юм ууш гэж оролддог л доо. Одоо нөгөө ажлынхаа номыг мэрэгжлийнхаа талаар тэгтээ тэр чинь бол тэгээ чөлөөт цаг биш болчихоо баястай. Чөлөөт цаг үед бол тэгээд одоо юу гэдгийг кино үзэх, дуу зүгээр уран зохиолын ном унших гэх юм уу тийм хөнгөрүүлнэ. За тэгээд таны гэр бүлийн тухай дүү чинь тухайсаа гэж бодож байна. Та хамгийн анх одоо дүүгээ эмч боллоо гэж тийм шийдэр гаргаж яхад нь тухай нөлөөлж ирсэн үү? Эсвэл одоо дим их гэдэг ч юм уу? Сэргүүцч дэмжсэн гэдэг юм уу? Эмч бол гэдэг үү? Тэ. Гүг. Яавал дүүгээ тэгээд өөрөө хүссэн мэрэгчлээ сонгоч. Эмч болъё гэж яхад нь бол одоо юу гэх юм одоо өөрөө сонгосон учраас нэг тэгэж яагагүй. Та бити болж гэдэг юм уу? Тийм хүмүүс бол ярьж байгаагүй. За таныг одоо яг ингээд резидент болоод ингээд ажиллаж байгаа хугацаанд та шантрах үе юу байсан нь? Сэтгэлийн хаттай ч юм уу зарим дэх хүнд бас нэг шантрах үе гардаг гэж бодож байна. Тэнд бол ийм шантрах үе байсан уу? Байсан гэж. Яг резидент болоод эхний 3 4 сар айгүй хэцүү санагдчихлээс. Тэгэд баг одоо энэ бол болдог ч юм уу одоо резидентэ болдог ч юм уу гэж бодлоос. Тэгээ тухайн үед та яг ямар бодлоор яг ямар одоо хүмүүний нөлөөллөөр ч юм уу өөрөө яг ямар арга замаар энэ даван туулж энэ шантарлаасаа гарч ирсэн бэ? Яа шантарл нь бол яг нөгөө нэг тухайн юу гэдэг моментэд болчлаас л да яг нөгөө хэсэхгүй хугацаанд тэгээд тэр хугацаа өнгөрсөн дараа бол буцаад одоо юу гэдэг нь тайвшираад тэгээд ер нь бол одоо ажиллаа бол үргэлжлүүлэл хийсэн. Тэгээд яагаад анх шантарсан бэ гэхээр ер нь бол нөгөө хэдийн юу гэдгийг имлэгдээ гарддаг байсан ч гэдэг юм уу хэдүүлсийн дадлах хийсэн ч гэсэн нөгөө нэг яг орчинд нь ороод үнийн үзээд нөгөө хариуцлага үүрч байгаа шүү дээ ер нь бол. Резидент юм ч гэдэгтэй имчил гэсэн үг шүү дээ адилхан хүн үзээд мисгээд нэрийн бичээ тэгээд имчилгээ буруу хийсэн байл хүмүүс алдаа гарна шүү дээ. Тийм учраас жоохон хариуцлагатай. Тэгээд яг юмд анх орж байгаа юм чинь тэгээд яг юу хийхээ сайн ойлгохгүй. Ямар юм хийгээд байгаагаа ойлгохгүй. Юу сурч мэдэх хэрэгтэй байгаа мэдэхгүй. Тийм байхаар ч одоо юм мэдэхгүй байхаар ч айгүй хэцүү л байсан л та. Тэгээд явандаа яг хоо ингэдэг нөгөө нэг хийж байгаа юм ойлгодог болоод одоо өвчтнийхээ талаар мэддэг болоод ямар юм хийх хэрэгтэй байгаа ойлгоод ирэхээр бол арай гайгүй болсон л та нөгөө. Я юм мэдхгүй байх ч юм бол хэцүү шүү дээ.
Одоо бид нар чинь бас яг тэгдэв шүү дээ. Яг 6 жилийнхаа өмнө ингээд нэг дүр курстэй орохдоо яг юу хийгээд байгаа нь мэдэгдэхгүй ингээд бага ясч ээжлдэг. Тэгээл зарим хүмүүсийн шантран, зарим нь бол тэгээд цаашаа үргэлжлүүлнэ. Тэгээд хүн тухайн үедээ ерөөхдөө яагаад бас эхлүүлсэн бэ гэдгийг санах хэрэгтэй юм шиг байгаа. Одоо яг яагаад дангаахт орлоо? Би ийм зоригтой байсан шүү дээ, ийм мөрөөдөлтэй шүү дээ. Тэгээд тухайн үеийнхээ л яг нэг байдлыг таваад гарч байгаа бол яг бас ингэж юмч болохоос шантардаг хүмүүсээ саяу цөөхөн байдаг баг. Яг л тухайн үеийн л нөхцөл байдалтай холбоотой хэсэгэн зуурын л шантарлыг давах юм бол цаашаа айгүй их боломжуудад тулгах хэлж ашиг ажилдаа тасаад ингэж ирэх юм бол одоо хүн гарт нь орно гэж үйдэг шүү дээ. Яг гарт нь ороод ирэх юм бол яг хүн яг тэр тухайн үеийнхээ сэтгэл хөдлөлийг давчих واخа. Одоо энэ мэрэгчлэн бас ингээд айгүй хэцүү шүү дээ. Яг бусад нарийн мэрэгчлэг бодох юм бол яг сая хэлсэн шиг а тэгэхээр та яг яаж хэрхэн энэ мэрэгчлэгтээ яг дуралдаг вэ юм уу? Хүмүүс ярьдаг шүү дээ. Яг ажлын 8 цаг айгүй чухал тийм учраас мэрэгчлээ зөв сонгох хэрэгтэй. А үлц 8 цаг ингээд гэр бүлийн хүн гэдэг. Тэгэхээр та ингээд цаашдын амьдралынхаа одоо шийдвэрийг гаргасан гэсэн үг шүү дээ. Яг энэ мэрэгчлээ сонгосноор. Тэгэхээр яг энэ мэрэгчлийнхаа яг юу танд ингээд сэтгэл ханамжийг өгдөг вэ? Яг уу ер нь бол ажлаа сонгох чинь ер нь бол хүний амьдрал хийж байгаа хамгийн том сонголтууд нэг шүү дээ. Тэгээд яагаад эрчим хүчлэгийн эмчийг сонгосон бэ гэхээр ер нь бол эмчийг сонгочоод дараа нь бол нарийн мэргэжлээ сонгож байгаа шүү. Тэгээд нарийн мэргэжлээ сонгож байгаа юу нь болохоор өөрийнхөө таалагдсан юм аа ер нь сонгоод зүгээр гэж би бодсон. Тэгээд эрчим хүчлэгийн талаас яагаад саалагдсан бэ гэхээр нөгөө сонирхолтой. Яагаад гэхээр нөгөө нэг одоо жишээ нэг өвчнөө үздэг үү? Нэг хэв маягт одоо баригддгүү олон талаас нь олон талын өвчтөн үздэг олон талын одоо нэг шалгуурууд гарч ирдэг учраас энэ нь бол үйдэх ч гэдэг юм уу одоо нэг хэв маягт баригдах юм бол баг байдгүй л дээ. Яагаад гэхээр одоо жишээ нэг хэсэг цус аргацсан хүн үзэж байгаа л нэг хэсэг хатгаатай үздэг ч юм уу нэг хэсэг хатгаатай үзэж байгаа нэг хэсэг илгэний дутагдлаар орсон одоо нөгөө БЦ вирустэй хүн үздэг ч юм уу тэгээ янз бүрийн өвчтөн үздэг болох нь нөгөө нэг хэм маягт баригддгүү одоо үйдтгөө гэсэн. Тэр нь бол айгүй их таалагдсан. Тэгээд дараагийн юу нь болохоор одоо нөгөө хүнд хүн хүнд өвчтөн үзээд идгээд биеийн байдал гайгүй болоод одоо юу гэдэг нь цаашаа дараагийн шатлал руу одоо нөгөө энгийн тасаг руу шилжчихэд бол бас гоё л хэдэл л та. Аа. За бас нөгөө хүн амгаагаад идгэн идгэх ч жоох одоо биеийн байдлыг сайжруулах гэдэг чинь бас гоё ш. Тэр бол гоё санаа. Аа. А за би бас тулхахаас бас асуу гэж бодож байна. За бас яг тантай адилхан ингээд эрчим дэмжлэгийг бас ингээд хоёртан байгаа одоо хоёр гоотой курсээсээ эсвэл нэгдүгээр курсээсээ ингээд сонголт судлаад сонгоод одоо эрчим дэмжлэгийн нэмч болно гэд явж байгаа залуустад зориулж та нэг өөрийнхөө зүгээс нэг зөвлөгөө өгвөл яг тэрэн дээр л анхаарах энийг яагараа гэвэл за юу гэж хэлмээр юм те тэр хичээл шантраараа л гэдэг аа за тий бас тэгээ яг одоо чинь судлан ч гэдэг юм уу тиймэрхүү одоо нөө илүү мэдлэгтэй олон ч гэдэг юм тиймэрхүү юу бол хэцүүлдэ яад гэх юм яг харахгүй байгаа ч бас яг тухайн явандаа нөө резистент юмч болоод ирэхээр энэ одоо нөө хар цуглах ба тэрнээс өмнө судлан юу л болж байгаа хэцүү баа тэгээд нэг үхэл харгалзалтай нэр нь бол жоохон ойлгон байдаг учраас тийм талын юм дургуч гэдэг юм уу тиймэрхүү юм харч чаддгүй бол дим яах. Аа. Жирэснээс их бостонгоор байгаа. Сэтгэлээ ханахыг ер нь бол тийм нэг жоохон буруугаар ойлгох гэдэг нэг нөгөө хүнд хэцүү эсвэл илүү мундаг байх хэрэгтэй гэдэг юм уу тийм эмчнэр нь. Миний бодлоор бол зөвхөн нарийн л мэрэгчлийн одоо мэрэгч шүү дээ. Тэгээд ер нь бол бусантайгаа адилхан. Одоо жишээ нь би одоо хүн зүрх зогсоод янгот одоо ярах хэмжээг аваад нөгөө хүний амийг авартдаг юм тиймэрхүү юм боллоо гэж бодоход тэг хүмүүс хажуунаас нь ингээ харчаад ингээ ийм эрчим сэжлэгний юм чийг мундаг юм байна гэдээ ойлгодог байхгүй. Чинь зөвхөн ер нь бол тэгээд яг тиймэрхүү юм ингээд олон тохиолдолд тэрийг одоо нөгөө бас нарийн мэрэгчл учраас тэрийг л хийх ёстой шүү дээ. А жишээ нь одоо би ингээд одоо юу гэдгийг нөгөө хотоодны шарахтай хүн үзчихэд
тэр шахных нь имчилгээг төлүүлэх юм төлүүлж чадахгүй л байхгүй. Өмнө хийж байгаагүй юм чи. Аа. Тэр нь ерөнхийдөө бол тэгээ нарийн мэдлэг гэдэг чинь ер нь бол тухайн юм мэдрэгчний одоо дадлаг туршлага одоо орчин. Тим учраас одоо илүү мундаг ч гэдэг юм тийм юм бол байх. Адилхан л нарийн мэдлэг юм чи. Гастрологийн имч одоо юу гэдгийг цусны имч бүгд л адилхан одоо нарийн мэдлэг юм чи. Тэрнээс нэг тийм мундаг одоо юу гэдгийг илүү өмлөө байх шаардлага бол байх. Одоо эрчим тэмцлийн хувьд нөгөө код блу гэж байдаг шүү дээ. Ингээ гадаад юм Америкт ингээд ийм их кодыг ашигладаг. Монголд тэр их нь яаж хэрэгждэг юм бол одоо жишээлбэл яг яаралтай хүн ирлээ гэвэл ямар ямар шат дамжлагаар явж ийж одоо яг эрчим тэмцлийн тасагт очих эсвэл шууд яарал тэр талаар ингээд тайлбарлавал. Яг манай имлэгт бол код блу гэдэг яг нөгөө протокол гэдэг нь байдаггүй. А зүгээр одоо юу гэдэг юм одоо нэ тасагт ингийн тасагт байгаа хүний биеийн байдал муудаад одоо ухаалдаг ч юм уу таталтдаг ч юм уу зүрх зогсдаг ч юм уу тиймэрхүү байдлын үед бол эрчим тэмчилгээний тасагаас ер нь бол эмч дууддаг л та. Аха. Нарийн мэдлийн эмч дуудаж байгаа гэсэн үг шнэ. Аха. Тэгээд яг дуудлаханд бол нэг эмч, нэг сувилагч, нэг резидент ч юм уу хоёр ч резидент юм уу тэгээд тухайн байдлаас хамаарат энэ бол явна. Тэгээ нэг юмч бол нэг сувилагч бол заавал явна. А тэгээ явахтаа бол инглиэс тасгаас бол яралтай цөнгөх гээд нөгөө хэрэгтэй юм тарай одоо нөгөө багаж хэрэгслийг илтгэж тавьсан цөнгөхийг бол аваад явдаг. Тэгээ тухайн одоо нөгөө дуудагдсан газараа очиод өвчнөө үзээд үнэлээд шаардлагатай арга хэмжээ авах шаардлагатай бол тэр арга хэмжээг аваад тэгээд цаашлаад үргэлжлээд эрчим хүчлийн тасагт ивтэх шаардлагатай бол өвчний биеийн байдлыг тогтворжуулаад тэгээд эрчим хүчлийн тасаг нь авчирдаг л та. Зүгээр одоо яаралтай биш дуудлагууд бол байна. Одоо жишээ нь тэр тасагт өвчтөн үзүүлэх гэсэн юм аа одоо юу гэх юм зөвлөгөө авах гэсэн юм ачаад юм уу тийм. Тиймэрхүү дуудлагууд бол байна. Зүгээр эмнэлэг доктор үйлчлүүлж байгаа одоо зүгээр явж байгаа нөө одоо өвчтөн биш гэсэн үг шүү дээ. Тиймэрхүү хүмүүс одоо ингээд ухаалддаг ч юм уу биеийн байдал муудсан тохиолдол бол эрчим тэмчлэг яаралтай сүмж бол хойлонгоос нь дууддаг. Айл ойрох нь төрүүлж очиход тэгэл тухайн газар нь арга хэмжээг авдаг л та. Тэгээд дуудлага одоо юу гэдэг нь тасаг дуудлага өгдөг хүн нь болохоор манай эмнэлгийн шуурхай удирдлагын төвөөс бол одоо нэг уцаар дуудлага өгдөг тасаг эмнэлгийн дотор уцаар. Тэгээд тийм их үл. За. За. Манай подкастын маань энэ удаагийн дугаар энэ хүрээнд өндөрлөж байна. Энэ удаагийн дугаарын төчнөр манай тулгай ах маань ирж оролцсон байна. Танд бас баярлалаа олон олон эрэгтэй мэдээлэл бидтэй оолцсонд. Танд мөн ажлын бас өндөр амжилт хүсье. За баярлалаа. Хоёр хөтлөгчдөө баярлалаа. За. За мэдээж манай подкастыг сонссон бол доор баярлах subscribe төвчин дээр дарж биднийг дэмжээрэй. Цааш олон олон хэрэгтэй мэдээллийг та бүхэнд хүргэх гэж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Түр бай.